Bueno, Sana. аа байна, сайн байна уу? Наман цэцгтэрээ. Тийм ээ. За, сайн байна уу? Өдрийн мэндийг хүргэе. Дремент. За, тэгэхээр би яг одоо тантай FM радиогоос холбогдож байна, наман цэцгэ. Аа, за. Тий. Энэ цаг мөчид танд зориулсан уцтай айдууны мэдчилгээ дамжуулахаар холбогдсон байна. За. За, энэ хүн мэдчилгээг хамгаас хайртай хань наман цэцгтээ миний хань хурдан эдгээрээ. Эрүүлэнх аз жаргалтай хамгийн сайн сайхныг хүсье. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа л зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүдэн насан үрдийн минь аз жаргал чимэн юм шүү. Түм төжгэнсэн олны дунд таарч учирсан тавлын минь. Түүхэн шаргал нухчаанд хамтдаа бүдэжсэн гэргийн минь. Амьдрал тэмцэлд араас түлхсэн хүчтэн минь. Алдаж онход минь гараас минь натгсан ачт минь. Чимэн миний хамгийн хайртай халамжтай хань минь юм шүү. Тэгээд миний хань хурдан эдгээрээ өргөлж одоо хамгийн сайн сайхан бүхнийг чамдаа хүсэх болно гэж таны хань төр болдын зүгээс энэ өдрийн мэндийг хүргээд өдөр байгаараа гэж мэдчилгээ төвшүүлж байна. За баярлалаа. За тэгээд хандаа хандж юу гэж хэлмээр байна? Баярлалаа гэж энэ ч өөрсдөө хэлсэн юм мандаг юм байна. Үйлчлэл намаа гэсэн. Тэглгүй яах вэ? Ийм сайхан сэтгэл хүч, урмын хүч, сайхан үгс тийм ээ. Чин сэтгэлийн үгсүүд бүхэл зүйлийг ялан дийлэн гардаг. Тэгэхээр та бас хоёу хурдан эрүүл болоод тийм хүн ер нь эрүүл байх гэдэг хамгийн аз жаргалтай. Тэгээд би биэндээ ийм их гоё сэтгэлтэй хайртай байна гэдэг бол хамгийн сайхан юугаарч хэлсгүй төсөөшгүй сайхан аз жаргал байдаг. Тэгээд танд болон танай гэр бүлд аз жаргалыг хүсье, эрүүлэнхийг хүсье. Тэгээд танд зориулдаа сайхан хандаа гэсэн дуугаар мэдчилгээ илгээж байна. За баярлалаа. Тэгэхээр та утсаа барьжгаад мэдчилгээг хүлээвэн сонсоорой. За тэгээ. Нэг сайхан дууг сонсоод бас эргээд бол сэтгэх үү. За тэгээд. За баярлалаа.
Өглөө бүр нарны гэл шиг гэгээхэн инээмсэглэр бие биесээ шагнаж, өнг алаг энэ л хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зураад, зүрхэнд ногорсон хайрын цэцэрлэгээ гундаалахгүй ундаалчхаад, зөв бүрөө ойлголцсон санаагаа ижилсүүлж бол ханийн жаргал тэрээ. Хар сүдэр дайраагүй хамгийн сайхан эрдэн минь, халуун зүрхэнд хатагдсан хайрын заяатай хөрөг минь ээ. Хан хорвоо гэвлүүлсэн хатан сүхт амраг минь, намайг илчгүй явахад нарнаа шидэгдсэн гэгээ минь, нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүсэн туяа минь, газарт гарвсан солир шиг эргэж олдохгүй ирхэс минь, ганцхан надтайгаа үлдээдл энэ амьдралыг дуусгах түшиг минь, чамдаа хайртай шүү, чи минь хурд эдгээрээ. Энэ хорвогийн эрүүлэнх аз жаргалтай бүхнийг чамдаа хүсэн ерөө гээд, энэхүү мэдчилгээг намуу цэцэгтээ зориулаад хайртай хань төрөл доосон илгээснийг бид бүхэн хамтдаа сонссон бол мэдчилгээний эзэн намуу цэцэгтээгээ дахин холболтыг бид үүсгэсэн байгаа байна уу? За, сэтгэлийн өвстэй мэдчилгээг танд дамжуулан хүргэлээ. Мэдчилгээ таалагдав. Таалагдлаа, маш их таалагдлаа. Сайхан хандан баярлалаа. За, тэгээд танд танайг эргүүлж үргэлж одоо аз жаргал, инээмсэглэл, эрүүл энх бүхэн өргөө гэрийнхэн үүдээр гурган орж байг. Хамгийн сайн сайхныг хүсье. Хурдан эдгээрээ эрүүл энх хүсье. За, баярлалаа. За, тэгээд хамтаагаа хаалбагдаарай. За, тэгээд. За, баярлалаа, баяртай. За, баяртай.